За күнийн эрхийн үндэсний комиссийн одоо ковидын тайлан илтгэлийг сонсч мэдлээ. За цар тахлын жил одоо жил 6 сарын хугацаанд одоо эрүүл мэндийн ажилтнууд эрх зөрчигдөж ажлын ачаалал эрс нэмэгдэж байна. За эмч нар маань одоо жил 2020 оны 1 сараас хойш жил 6 сар үе одоо 530 хоног энэ хугацаанд амралтгүйгээр 24 цагаар тасралтгүй ар гэрээ орхин ажиллаж ирсэн. Засгийн газраас эмч эмнэлгийн ажилтнууд илүү цагийн мөнгийг олгож байгаа гэж байгаа боловч шинжилгээнд явж байгаа постн дээр ажиллаж байгаа ажилтнууд дээрээс олгохгүй байгаа. Мэргэжлийн алдааныхан байна, онцгой байдлынхан байна, цагдаагийн албан хаагчд байна, эрүүл мэндийн салбарынхан нэрээс олгохгүй байгаа. Онгороод би одоо Баруу аймаг руу одоо газраар 3 удаа явлаа. 3 нь асуулаарис. Ерөөс олгохгүй байгаа. Эрхэн зөршөгдөж байгаа. Тэдний ар гэрн байна, ард нь байж байгаа. Гэтэл одоо их эмчнэрийн дунд цалин 750, сүлэгч нарын 670, үйлчлэгийн ажилтнуудын 460 мянган төгрөгийн цалинтай байгаа. Эний 26% нийгэм даатгалын шимтэл татдаг. За энд ажиллаж байгаа улсууд өвдчихэд халдвар авчаад эрүүл мэндийн салбарынхан гэртээ байж байгаа. 200-аас 300 мянган төгрөгийн одоо эм авч байгаа. Жишээлбэл одоо арбитал гэдэг эм чинь 6 мянган төгрөгөнтэй байсаа одоо 39 мянга болсон. За нөгөө талаар сая улсын нэгдсэн төв эмнэлгийн нэг эмч халдвар авчаад гэрийн оройнд орсон ажлын байр дээр халдвар авсан шүү дээ. Гэтэл энэ цай 912 мянган төгрөгийн сайл авдаг байсан байна. Энийг хасаад одоо 136 мянган төгрөг олгосон байгаа. Тэгэхэд 400 гаруй мянган төгрөгийн Б.Бейсен гүшүүний мэт юм жигээр. Тийм учраас энэ эмчнэрийн цалин нэмэгдүүлэх талын асуудлыг одоо засгийн газар тавьсан уу? Хүний эрхийн юунаас эрхийн комиссаас. Жишээлбэл одоо халдвар төвшин суудлын үндэсний төвөөс одоо 60-аад ажиллаж байгаа одоо халдвар авцсан байж байгаа. Тэгэл халдвар авсан улсад гэрүүлэрэ тэр гэрийн хооронд шим одоо тусгаарлалтанд ороод ингээд хоригдж байна. Эрхэн зөршөгдөж байна. Энэ тал дээр одоо ямар арга хэмжээ авч байна? Асуудал тавьсан уу засгийн газарт? Энэ тал дээр асууя. 41-р микрофон. Унаа. За Б.Бейсен гишүүний асуултанд хариулъя. За хүний эрхийн үндэсний комисс комиссийн тухай хууль заасан хүний эрхийг хангах хангаж байгаа байдал танил тавих чиглэлийнхаа хүрээнд мөн ковидын хуульд заасны дагуу ковидын хуулийн хэрэгжилтэнд бол хяналт тавьж ажиллаж байгаа. За комиссийн гишүүд бүрэн эрхээ өнгөрсөн оны 11 сарын 18-ны өдрөөс хэрэгжүүлж эхлээд яг энэ COVID-19 цар тахалтай холбоотой асуудлаар комиссийн гишүүний шаардлага 6-г хүргүүлсэн байгаа. Энэ 31-ний өдөр хүртэлх шүү. 6-г хүргүүлсэн байгаа. За комиссийн гишүүний зөвлөмж 2-ыг за комиссийн зөвлөмж бол 8-ыг хүргүүлж ажилласан байгаа. За энэ зөвлөмж шаардлагууд дээр бол энэ хүнд үед алба үүрэг гүйцэтгэж байгаа алба хаагчдын хөдөлмөрлөл эрхийн асуудал, цалин хангамжийн асуудал, халдвар хамгааллын аюулгүй байдлын асуудал нэг бол хөндөж тавьжсэн. За ялангуяа цалин хөлсийг бол нэмэгдүүлэх, урцсан цагаар ажиллаж байгаа алба хаагчдад нэмэгдэл олгох, за аюулгүй байдлыг хангах, даатгалд хамруулах энэ асуудлыг бол хөндөж гаргаж тавьж ирсэн. Ингээ болоо юу? Та нэг минут авцгаа. А? Өөр хэлэх юм байна уу? Ингээ болоо юу те? За. Банкны орооны санал дүгнэлтээ албагтуулах асуулт асууж бас болно. Банкны орооноос хариулж болно. За банкны орооноос Батмөрийн их баяр гүшүүн нэмж хариул.
За Б.Бейсен гишүүний асуултанд хариулъя. Таны асуулт их чухлаа. Ер нь энэ хүний эрх тайлан, хүний эрхийн тайлан бол төрөөс хүний үндсэн эрхийг зөрсөж чинь үгүй юу гэдэг дээр одоо тавьж байгаа Улсын их хурлын хяналт юм байна. Улсын их хурл арт түмний төлөөллийн дээд байгууллага болох юм. Тийм учраас энэ хамгийн хүний эрхийг хэн зөрчөөд байна вөхөр гүйцэтгэх засаглал, засгийн газар түүний харьяа байгууллага албан тушаалтнууд. Тийм учраас энэ бол хүний эрх зөрчигдөж байгаа асуудлын хүний эрхийн үндэсний комиссээс илүү яг энэ тайлан хэлцээд улсын их хурл цаашдаа шийдвэр гарах шаардлагатай байна. Тогтоол гарах шаардлагатай. Сая бямцаг дарга хэлж гин. Энэ бол ерөөсө хүний эрхийн тайлан одоо хэлцэж 2009 онд нэг тогтоол гаргаж ирсэн. Өөр тогтоол гаргаж байгаагүй. Ерөөсө байнгын орон дээр сонсоод өнгөрдөг ус. Энэ анх удаа улсын их хурлын нэгдсэн чуулган дээр бас хүний эрхийн тайлыг сонсож байгаа шүү. Анх удаа. Тийм учраас ингээ аваад үзэхээр энэ засгийн газар шийдэлүүд 2 сараас эхлээд хүний эрхийн үндэсний комиссыг улсын онцгой комисс шийдвэр гаргаж байгаа үйл ажиллагаанд оролцуулахгүй байна гэдэг байгаа хэрэг. Энэ хүний эрхийн үндэсний комисс чинь улсын их хурлыг буюу нийт арт түмнийг төлөөлөөд